Монгол Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын 2023 оны нэгжлэн зөвлөлийн гүйцэтгэл нь хууль заасан шалгуур үзүүлэлтүүд, зөвлөлийн зорилтыг хангасан хэсэг, Монгол Улсын засгийн газрын 2023 оны санхүүгийн нэгдсэн тайланг стандартын дагуу үнэн зөв илэрхийлсэн хэсэгт төрийн аудитын байгууллага аудит хийж дүгнэлт гарган хуулиар тогтоосон хугацаанд аудитын тайланг Улсын хурлд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүд та бүхэнд аудитын тайлан дүгнэлтийн талаар хураангуйлан танилцуулъя. Нэг, Монгол Улсын 2023 оны нэгдсэн зөвлөлийн гүйцэтгэл хийсэн аудитын дүгнэлт. Монгол Улсын засгийн газар 2023 онд төсвийн талаар баримтлах 8 бодлого зэргүүлэх чиглэлийн хүрээнд 14 арга хэмжээг хэрэгжүүлэхээр төлөвлөн ажилласан байна. Төсвийн тухай хуулийн 8-р зүйлийн 8-ийн 12-р заалтыг үндэслэн Монгол Улсын 2023 оны төсвийн нийт тэнцвэржүүлсэн орлого ба тусламжийн дүнг 23 их найд 294.9 тэрбум төгрөг, нийт зарлага ба цэвэр зээлийн дүнг 22 их найд 509 тэрбум төгрөгөөр аудит хийж баталгаажууллаа. Монгол Улсын нэгдсэн төсвийн нийт орлого ба тусламжийн дүнг 1 их найд 347.5 тэрбум төгрөгөөр давж урсгал зарлагыг 966.2 тэрбум төгрөг, хөрөнгийн зарлагыг 1 их найд 28.6 тэрбум төгрөгөөр дутуу зарцуулан эргэн төлөгдөх цэвэр зээл 292.8 тэрбум төгрөгөөр дутуу бүрдсэн байна. Нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн нийт тэнцвэрийн 2 их найд 213.1 тэрбум төгрөгийн алдагдалтай байхаар төлөвлөснөөс гүйцэтгэлээр 786.9 тэрбум төгрөгийн ашигтай гарчээ. Засгийн газрын нийт төр 2023 онд 30 их найд 773.6 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй байгаа нь өнөөгийн үн цэнээр тооцвол 26 их найд 582.9 тэрбум төгрөг болж дотоод нийт бүтээгдэхүүний 38.6% тэнцэж өрийн үлдэгдэл өмнөх оноос 1 их найд 108.7 тэрбум төгрөг буюу 4% буурсан байна. Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хуульд 7 их найд 376.3 тэрбум төгрөгийн төсөлт өртөгтөө 1139 төсөл арга хэмжээг 2 их найд 686 тэрбум төгрөгөөр санхүүжүүлэхээр баталсан ба тухайн жилийн санхүүжилтийн гүйцэтгэл 83.2%, тухайн онд хэрэгжүүл дуусгаа төлөвлөсөн 883 төсөл арга хэмжээний хэрэгжилт 62.5% байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх төсөл арга хэмжээг хэрэгцээ шаардлага зэргүүлэх асуудал эдийн засгийн өрөөгөөр ирэмлээгүй, санхүүжилтийг хэрэгжих хугацаатаа нь уялдвал төлөвлөөгүй, хэрэгжилтэн тулгарсан асуудлыг шийдвэрлэх цаг хугацаа шат дараалал тодорхойгүй, гэрээний хариуцлага тооцох эргэцүүлэн зохицуулалт хангалтгүй байгаа нь төсөл арга хэмжээний хэрэгжилт удаашрах зогсон байдалд хүрэхэд нөлөөлж төсөлт өртгөн нэмэгдэх шалтгаан болж байна. Аудитын дүгнэлт нь үндэслэн төсвийн хэрэгжилтэн зарчмад 11 зөвлөлд зөвч илэрсэн зөрчил 8249.9 сая төгрөгийн 11 төлбөрийн акт тогтоож 28 тэрбум 515.4 сая төгрөгийн 15 албан шаардлагыг хөрвүүлсэн байна. Төсөл арга хэмжээний хэрэгжилтэн тавих хяналт хариуцлагын тогтолцоог үнэлэх барилга боломжийн зураг төсөл гүйцэтгэл илэрч байгаа нийтлэлийн зөрчилд тулгарч буй асуудалд судалгаа шинжилгээ хийж эргэцэн орчныг сайжруулах замаар хөрөнгө оруулалтын чанар өрөөгөөжийг нэмэгдүүлэх шаардлагатай байгаа юм. Монгол Улсын засгийн газрын 2023 санхүүгийн нэгдсэн тайланд хийсэн дүгнэлтийн талаар, хоёрт, засгийн газрын 2023 оны санхүүгийн нэгдсэн тайлан төсвийн эрхлэн захирагчийн 62 санхүүгийн нэгдсэн тайлан эдгээрийн харьяа байгууллагын нийт 600
6711 сангуугийн тайлан давуу тал хамруулсан байна. Аудитын дээд байгууллагын болон аудитын олон улсын стандарт төрийн аудитын байгууллагаас аудит их журам заасны давуу аудитыг үүсгэж засгийн газрын сангуугийн нэгдсэн тайланд дараах үндслээр хязгаартал өгөлт өгсөн болно. Үүнд 1. Засгийн газрын гадаад зээлийн хөрөнгийн хүлээс эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр дамжуулан зээлдүүлсэн олон жилийн насжилттай хугацаа хэтэрсэн эргэн төлөлт хийгдээгүй 1.811.1 тэрбум төгрөгийн авлагын үлдэгдэлтэй. 2. Гадаад зээлээр санхүү зүүлж 2018-2022 онд хэрэгжиж дууссан Эрдэнтийн дулааны цахилгаан станцын өргөтгөл төслийн нийт 176.7 тэрбум төгрөгийн дамжуулан зээлдүүлэх гэрээ байгуулаагүй, авлагаар бүртгээгүй. 2. Орон сууцны хороолол дэд үзэж төслийн хүрээнд дамжуулан зээлийн гэрээний дагуу 2012 онд олсон нийт 239.2 тэрбум төгрөгийн дамжуулан зээлийн гэрээний эргэн төлөлт хийгдээгүй, гэрээний дагуу маргааныг арбитражийн шүүгээр шийдвэрлүүлэх арга хэмжээ авч ажиллаагүй. 4. Гадаад зээл тусламжаар санхүүжүүлсэн 10 төсөл хөтөлбөрийн бусад эргэлтийн хөрөнгө дуусгүй байгуулагч урчиж гарсан зардал дансны дүр төрхөөр нийт 534.1 тэрбум төгрөгийн хөрөнгийг эзэмшигч ашиглагч байгууллагад шилжүүлж төслийн залтыг хаалтын санхүүгийн тайлан бүртгэж байна. За, үүдээсээ нийт нэгтлэн бодлого бүртгэл санхүүгийн тайлагналттай холбоотой 3.845.945.9 тэрбум төгрөгийн алдаа илэрснээс 3.794.5 тэрбум төгрөгийн алдааг залруулж хууль тогтоом зөрчсөн 4.80.291.4 тэрбум төгрөгийн зөрчил илрүүллээ. Нийт 62 төсвийн эрхлэн зарчгийн санхүүгийн тайланд хийсэн аудитор өөрчлөлт 34, хязгаарлалт 28 дүгнэлт өгсөн байна. Аудитын дүгнэлтэнд үндэслэн улсын хурлын эрхэм гишүүд та бүхнийг дараах асуудал анхаарал хандуулахыг хүсье. Төсвийн хүрээний мэдэгдэл төсвийн төсөөллийн тухай хуульд тусгасан эдийн засгийн үзүүлэлтүүдийг тухайн жилийн төсвийг батлахдаа өөрчлөлт оруулахгүй байна. Тухайн жилийн төсвийн тухай хуулиар батлаагүй хөрөнгө оруулалтын болон нийгмийн шинж чанартай төсөл арга хэмжээг төрийн өмчит хуулийн итгэлүүд нийгмийн хариуцлагын хүрээнд санхүүжүүлж байгаа нь байгуулын ашигт ажиллагаа төлөвлөх ногдол ашиг нөлөөлж байгаа нь байгаа асуудлыг анхаарч хуулийн тодорхой зохицуулалттай болгох. За, улсын хурлын 2020 оны хоёрдугаар тогтоолын хавсарлалтаар батлсан Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөнд хууль тогтоомжийг нийцүүлэх хуваарьт орсон төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах талаар дэмжлэг үзүүлэх. Монгол улсын хурлын 2022 оны 16 дугаар тогтоолоор 25 төрийн өмчлөлт хуулийн этгээдийг нэмж хувьцаа гарган биржээр нээлттэй ажиллах замаар олон нийтийн хяналтанд оруулах, санхүүгийн сахилгад засаглалыг сайжруулах, үйл ажиллагааны тогтвортой ил тод байдлыг хангах талаар засгийн газарт өгсөн үүргийн хэрэгжилтийг хангуулах. Аудитор улсын хурлд 4 асуулыг толилуулж Монгол улсын ерхий сайдад 9, шадар сайд бөгөөд эдийн засгийн хөгжлийн сайдад 5, сангийн сайдад 15, төсвийн ерхийлэн зарчлалд 5 зөвлөмжийг тус тус аудитын тайланд тусгсан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, та бүхэнд Монгол улсын 2023 оны төсвийн гүйцэтгэл, засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайланд хийсэн аудитын дүгнэлтийн талаар товч танилцуулт дууслаа. Анхаарал хандуулсанд баярлалаа. За, ажлын сэнгэгшүүдийг танилцуулъя. За, холбогдох засгийн газрын сайд нар, за, мөн Данхүүгийн Баянбэлэг Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн хамгийн газрын дарга, Батэнбэрлийн Эрдэнэ тулах шүүх ерөнхий зөвлөлийн гүйцэтгэх нарийн бичгийн дарга, Цэвэгсүрэнгийн Наран Чимэг үндэсний аудитын газрын санхүү нийцлийн аудитын газрын захирал тэргүүлэх аудитор, үндэсний аудитын газар болон сангийн яамны холбогдох гол албан тушаалтнууд төрөө өрөө суучаар асуултанд хариулахад бэлдээд.
За давгдуржин ган хуйг Батлан амбал хааны төрийн наримчгийн дарга, Сандгийн магнат сүрэн ажуул төр Эрдэс байлгийн яамны төрийн наримчгийн дарга, Гава сүрэнгийн аз жаргал, Авлигатай тэмцэх газрын дэд дарга, Сугрын наран бэлэг, Шүүрхэн ерөнхий зөвлөлийн санхүү хөрөнгө оруулалтын газрын дарга, Санкт-Оржийн Баярмаа, Гайлын ерөнхий газрын татвар орлогын газрын дарга, Лавгойрын инх амгалан эдийн засгийн хөгжлийн макро эдийн засгийн бодлогын газрын дарга, Мэжидоржийн Санжаадор сангийн амны төсвийн бодлого төлөлтийн газрын дарга, Лувсандоржийн Сонор сангийн амны санхүүгийн бодлогын газрын дарга, Бямбарагчаагийн Тэлмүүн сангийн амны татврын бодлогын газрын дарга, Ганболдын Золбоо сангийн амны санхүү төсвийн судалгааны газрын дарга, Жамин Шарвын Дэлгэр Жаргал сангийн амны хөгжлийн санхүүжилт хөрөнгө оруулалтын газрын даргын албан үүргийг төр орлон гүйцэтгэгч, Эрэнцэнгийн Мягмаржав татврын ерөнхий газрын татвар хураалтын удирдлага арга зүйн газрын дарга. За эндээс нэлээд олон нэр ирүүлсэн боловч зарим нь бас энэ бүртгэлд ороогүй хүмүүс бас байна. За Эхэрхээгийн Нямбаатар нийслэлийн цаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч гэсэн за ийм албан тушаалтнууд ирсэн байна. За хуралдааны чуулганы дэгийн тухай хуулийн 9-17-д улсын төсвийн гүйцэтгэлийг чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцгээд гишүүн бүр асуулт асууж үг хэлэх хэрэгтэй гэж заасан дагуу илтгэл болон аудитын дүгнэлтэд холбогдуулан засгийн газрын гишүүд, төсвийн ерөнхийлөгчийн захирагч нар болон Монгол улсын ерөнхий аудиторуд нэлттэй асуулт асуух боломжтой байгаа. За засгийн газрын сайд нар чуулгандаа орж ирж сууд холбогдох төсөвтэй асуултанд хариулах ёстой байгаа. Сайд нарынхаа эрсдлийг хангая. За ингээд улсын хурлын гишүүд асуулт асуух улсын хурлын гишүүд нэрээ өгнө. Энэ яад нэр нь харагдахгүй. За Нарантуя Нара гишүүнэр таслая. За Гонгорын Дамдын эмгшүүн нь